За сайн байцгаана уу? Бичлэгээ үзэж байгаа үеийн мэндийг хүргэе. Энэ удаагийн дугаараараа бас нэгэн гэр бүл ор сураггүй алга болсон хэргийг ярихаар бэлтлээ. За бичлэгээ эхлэхээс өмнө харин нэг бяцхан тайлбар хий гэж бодлоо. Жандарм гэж хэлэхэд хэсэг хүмүүс дургүй байх шиг байгаад байна. Доромжилсон үг хэллээ, бүдүүлэг хэллээ гэхт мэтчлэн. За бүр нэг хүн нэг комент бичсэн байна л да. Цагдаа нарыг жандарм гэж дуудан барин контент хийх ямар шаардлага байна? Хүний ажилд мэрэгжилд хүндэтгэлтэй хандаж ёс зүйтэй баймаар байна. Өөрийг чинь сонсгоо боллоо. Нэг үнээс болж хүнийг нервтүүлээд гинэ. Үржлэр инээд үг хэлээ засаж залруул. Олон хүн чамайг сонсож байгаа. Анхааралтай бай. Ямар утгатай вэ гэдгийг судалж нягтлж байгаад хэлээж. Контент хиймээр байгаа бол үгнийхээ утга учирыг бодож байж хэлгинэ. За энэ хүнд зөвлөгөө өгсөндөө маш их баярлалаа гэж хэлмээр байна. Гэхдээ нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Би Монголд болсон хэрэг ярьж байгаа биш, Францад болсон хэргүүдийг ярьдаг учраас жандарм гэдэг үг гардаг. За энэ нь хин нэг ингээд доромжлоод байгаа хэрэг огт биш шүү. За Францаар жандарм харьяалагддаг байгууллагыг нь Gendarmerie Nationale гэж хэлдэг байгаа. Энэ нь Францын цэргийн статустэй үндэсний хууль сахиулах байгууллага. За хэрэг хаана гарснаас шалтгаалаад цагдаа эсвэл жандарм ажилдаг учраас би тухайн байгууллагын нэрээр нь орчуулж ярьдаг байгаа шүү. Тэгээ жандарм гэдэг үгийг зарим хүн сөргөөр ойлгодог нь зөвлөлтийн үеийн түүхэн ойлголцтой холбоотой байх гэж би боддог. Тэгээ тийм ч тайлбар байдаг юм байна лээ. Гэхдээ яагаад харгас цагдаа гэдэг ойлголт олонний дунд тархсныг нээдээс яагаад ойлгох сонголтыг та нарт үлдээе гэж. За хэрэг дээр гарч байгаа зарим хүмүүсийн нэр болон хот мужийн зарим нэг нэрүүдийг Франц аялагаар нь хэлэхгүй бол монголоор ингээд дуудахаар бас эвгүй сонсогдоод байдаг. Тэгэхээр хэсэг хүмүүс бас хэлбэрдлээ Францад байдаг хүмүүс зориулсан юм уу? Францаар хуцлаа гэх юм сэтгэлдлүүд орж ирээд байгаа. За миний хувьд хүн болгоны таалалд нийцүүлж ярьж чадахгүй учраас авах гэхийн ухаанаар хандаад нэгнийхээ хийж байгаа зүйлийг дэмжиж эерэг байцгаая гэж хэлмээр байна. За үнэхээр таалагдахгүй байх юм бол үзэхгүй орхиод гарах сонголт танд байгаа шүү, тийм ээ, боловсноор. За би Францд ирээд 22 жил болох гэж байгаа болохоор зарим нэг байнгын өдөр тутамд хэрэглэгддэггүй үгнүүдэд мартах тохиолдол байдаг. За дээрээс нь миний бас хоолойны өнгө асуудалтай байж магадгүй. Би ч мэрэгжлийн хөтлөгч, нэвтрүүлэгч биш учраас тэдний тэр өндөр хэмжээнд ярьж уншиж чадахгүй шүү дээ. За тэгээ нэлээд нуршуу тайлбар болчлоо. За та нарыгаа удаан залхахгүйгээр шууд хэрэгтээ орцгоё. 2017 оны 2 дугаар сарын 23-ны өдөр Францын Loire Atlantic мужийн Orvaux хот Нантын ойролцоох нам гүмхэн хотод орших цагдаагийн хилтэст нэгэн төгшүүртэй дуудлага ирсэн. Утасны цаана Брижит Тродикийн төрсөн дүү байв. Тэрээр эгч Брижит, хүргэн ах Паскал, мөн тэдний хоёр хүүхэд болох Шарлот, Себастьян нартайгаа хэд хоногийн турш огт холбоо барьж чадахгүй байгаагаа сандарсан хоолоогоор тайлбарлсан. Утаснууд нь унтарсан, зурваст нь хариу өгөхгүй, хинч ажилдаа очоогүй, хиндэж хаашаа явснаа хэлээгүй. За ингэж гэр бүлийн 4 хүн нэгэн зэрэг ор сураггүй алга болно гэдэг жирийн үзэгдэл биш. Тиймээс ямар нэгэн ноцтой зүйл болсон байж магадгүй гэдэг гэсэн айдас төрсөн учраас тэр цагдаад ханджээ. Цагдаа нар 4 хүний гар утасны сүүлийн дохог шалгаж үзэхэд бүгд хэд хоногийн турш нэг газараа огт хөдөлгөөнгүй байсан нь тогтогджээ. За энэ нөхцөл байдлыг улам с ижигтэй болгосон тул мөрдөгчд цаг алдалгүй Тродикийн гэр рүү явцгаасан. Удалгүй тэд 1960-аад онд баригдсан гаднаасаа жирийн айлуудаас ялгархааргүй даруухан байшингийн өмнө ирдэг. Гал сүнөөгчдийг дуудаж хаалгыг хүчээр онгойлгосны дараа цагдаа нар дотогш орсон ч бүх зүйл юр бусын тайван харагдаж байсан. Тавилганууд эмх цэгцтэй хаалга цонх эвдрээгүй, хулгай дэрэн болсон шинж тэмдэгч харагдсангүй. Гэвч тайлбарлахад бэрх зүйл олон байв. Гаражид саяхан угаасан мэт цэвэрхэн орны даавнууд үлгөөтэй, харин 2 давхрын унтлагын өрөөнүүдэд ороход бүх орны даавнуудыг авсан зөвхөн матрас дээр хүнжлэл үлдсэн байв. Хин нэгэн бүх орны даавууг авч угаасан мэт харагдаж байсан нь мөрдөгчдийн анхаарлыг шууд татсан. Угаалгын өрөөнд гэр бүлийн гишүүдийн шүдний сойзнууд байхгүй, тэд хамтдаа хаа нэг тийш аялсан мэт сэтгэл төрүүлж байсан боловч Паскал, Брижит хоёрын BMW сери 3 болон тансаг зэрэглийн Audi 2 хоёулаа гэрийнхээ өмнө зогсож байсан. Бүрч их эргэлзээ төрүүлсэн зүйл нь тэдний хөргөгч дүүрэн хүнстэй, зарим нь аль хэдийн муудаж, зарим бүтээгдэхүүний хадгалах хугацаа 2 сарын 17-нд дууссан байв. Хэрвээ энэ гэр бүл амралтаар эсвэл өөрсдийн хүсэлтээр явсан бол хөргөчөндөө ийм хэмжээний
хоол хүнсийг муудтал нь орхиод явах нь бараг боломжгүй зүйл. За ингээд энэ хэрэг энгийн сураггүй алга болсон хүмүүсийн дуудлага байхаа болж эрүүгийн цагдаагийн газрын туршлагатай мөрдөгчдийн гарч шилжсэн. Тэд байшинд дахин үзлэг хийхдээ жирийн цагдаа нарын анзаараагүй нэгэн жижиг мөрийг олж харжээ. Шатны нэгэн гишгүүр дээр бараг нүдэнд үл өртөх өчүүхэн цусны туслууд байсан. Энэ бол бүх мөрдөн шалах ажиллагааг өөрчилсөн анхны баримт байв. Удалгүй шүүхийн шинжээчид ирж энгийнүүдээр харагддаггүй цусны уул мөрийг илрүүлдэг Blue Star бодисоор байшинг бүхэлд нь шалгаж эхэлсэн. Хэдхэн минутын дараа шалан дээр шатны гишгүүрүүдэд, коридорт унтлагын өрөөнүүдэд, гаражид гээд бараг бүх газар цусны арилгасан мөр нэг нэгээрээ тодрон гарч ирсэн. Хэн нэгэн энэ байшин дотор асгарсан их хэмжээний цусыг маш нямбай цэвэрлэгийг оролцсон нь илт байлаа. Тэр мөчөөс эхлэн мөрдөгчд нэг зүйлд бараг эргэлзэхэ болж Родигийн гэр бүл зүгээр нэг орс сураггүй алга болоогүй энэ байшин дотор маш ноцтой хүчирхийлэл болсон бөгөөд тэд хүн амны хэрэгтэй нүүр тулсан байж магадгүй гэсэн бодол байв. Ингээд мөрдөгчд хамгийн түрүүнд гэр бүлийн ууган хүү 21 настай Себастьян Родигийн талаар наривчлан шалгаж эхэлжээ. За учир нь Себастьян өмнө нь цагдаагийн анхааралд өртөж байсан нэгэн байв. 4 жилийн өмнө тэр Facebook хуудсандаа сургууль дээрээ буутай очиж бүх хүнийг хөнөөн гэсэн утгатай сүрдүүлсэн нийтлэл нийтэлж байсан бөгөөд тухайн үед үүнийхээ төлөө шүүхийн өмнө хүртэл очиж байжээ. Үүний дараа түүнийг баривчилж байцаасан боловч бодит байдал дээр түүнд ямар ч буу байгаагүй бөгөөд зүгээр л өөрийгөө бусдад сүртэй харагдуулах гэж ингэж бичсэн болох нь тогтоогдсон байна. Себастьяны бичсэн нийтлэлийг шалгасны дараа прокурор түүнийг эрүүгийн хэрэгт таталгүйгээр албан ёсны сануулга өгч олон нийтэд тустай ажил хийлгэх хүмүүжлийн арга хэмжээ авсан байна. Тэгээ энэ хэрэг сураггүй алга болсон явдалтай холбоотой эсхийг хинч мэдэхгүй байсан ч мөрдөгчдийн хувьд ийм мэдээллийг үл тоомсорлох боломжгүй. Өнөөдөр хэрэггүй мэд санагдсан жижигхэн зүйл маргааш хамгийн чухал баримт болж хувирах тохиолдол олон байдаг учраас тэд Себастьяны өнгөрсөн бүх мэдээллийг нарийн шалгаж эхэлсэн. Гэвч тэдний анхаарлыг татсан өөр нэг зүйл байсан нь Себастьяны Peugeot 308 машин. За Паскал Брижит хоёрын BMW сери 3 болон Audi 2 хоёулаа байшингийнхаа өмнө хэвээрээ зогсож байсан атлаа зөвхөн Себастьяны машин л ор мөргүй алга болсон байв. Магадгүй Себастьян амьд байгаа юм биш биз. Магадгүй тэр хаа нэгтээ машинаа унаад явсан байх гэсэн найдварыг төрүүлж байсан ч удалгүй лабораториос ирсэн ДНХ-гийн шинжилгээний хариу энэ өчүүхэн найдварыг үгүй хийсэн. За байшингаас илэрсэн цусны уул мөрүүдэд хийсэн ДНХ-гийн шинжилгээний хариугаар Паскал Брижит Себастьян нарын ДНХ болох нь батлагдсан байна. Харин Шарлотийн ДНХ хаанаас ч илрээгүй мөрдөгчдийг ихэндээ багагүй гайхшруулсан ч удалгүй тэд үүний учрыг ойлгосон. Шарлотийн унтдаг орны матрасны дээд хэсгийг бүхэлд нь хурц эртэй зүйлээр зүсэж авсан байсан бөгөөд ингэснээр тэнд үлдсэн байж болох цусны уул мөрийг зориуд устгахыг оролцсон нь илт байв. Ийхүү нэг нэгээрээ илэрсэн бүх баримтыг хооронд нь холбонд өгнөхэд мөрдөгчд хамгийн аимшигтай хувилбартай нүүр тулсан. Родигийн гэр бүлийн 4 хүн амьд байх найдвар бараг үгүй болсон бөгөөд хэрэв тэдний хэн нэгэн амьд үлдсэн байсан ч амь насанд нь маш ноцтой аюул учирсан нь эргэлзээгүй болсон. Удалгүй энэ хэрэг Франц даяар хамгийн их яригдсан хэргийн нэг болж бүх хэвлэл мэдээллийн анхаарал Огбо хот руу өвлөрдөг. Гэхдээ хүмүүсийн сонирхлыг татсан нь зөвхөн нэг гэр бүл ор сураггүй алга болсон явдал биш. Харин энэ хэрэгтэй холбоотой нэгэн чихүүдс хүргэм давхцал байсан. Родигийн гэр бүлийн байшин Францыг олон жилийн турш цочроосон Xavier Dupont de Ligonnès-ийн гэрээс ердөө 4 км-ийн зайд байрладаг байжээ. За Xavier Dupont de Ligonnès-ийн хэргийг өмнө нь ярьсан болохоор та нар санаж байгаа бах тийм ээ. За францчуудын хувьд энэ бол зүгээр нэг давхцал биш байв. Нэгэн цагт бүхэл бүтэн гэр бүлээ хөнөөгөөд өөрөө ор сураггүй алга болсон Xavier Dupont de Ligonnès-ийн хэрэг яг энэ орчимд болсон. Харин бараг яг тэр газарт дахин нэг гэр бүл бүхэлдээ ор мөргөө алга болсон. Иймээс хэвлэл мэдээллийнхэн 2 хэргийг байнга зэрэгцүүлэн ярьж олон нийт хүртэл дахин яг ижил зүйл болсон юм биш биз гэж түгшиж эхэлсэн байна. За энэ хооронд мөрдөгчд хөршүүд хамт олон найз нөхдөөс нь мэдээлэл цуглуулсаар байв. За хөршүүдийн ярьснаар Родигийн гэр бүлийнхэн бусдаас нэг их ялгархгүй чимээгүй амьдардаг айл байсан аж. Харин гэрийн эзэн Паскал заримдаа нилээд жирүүн зантай нэгэн байжээ.
Ялангуяа гэрийнх нь үүдэнд өөр хүний машин зогсохыг огт төвчдөггүй байсан бөгөөд хин нэгэн санамсаргүйгээр хаалганых нь өмнө машинаа тавьбал шууд гарч ирээд чанга дуугаар загнадаг байсан гэж хөршүүд нь дурссан байдаг. Гэтэ үүнээс өөр сөрөг зүйл түүний талаар бараг хинч яриаггүй. За ажил дээрээ Паскал чадварлаг цахилгаанчин найдвартай ажилтан гэж үнэлэгддэг байжээ. Харин Брижитийн тухай асуухад бараг бүх хүн ижлэхэн зүйл хэлсэн. Тэр бол ээлдэг, тайван, үргэлж инээмсэглэж явдаг, бусдад төвөг утгахыг хүсдэггүй эмэгтэй байсан гэж бүгдэд дурссан. 18 настай Шарлотт тухайн үед Ван гэх хотод сурч жижигхэн студио байранд ганцаараа амьдардаг байсан ч амралт бүрээр эцэг эхтэрээ ирдэг байв. Найз нөхд нь түүнийг хөгжилтэй, нийтэж үргэлж инээж явдаг, эргэн тойрныхоо хүмүүсийг баярлуулдаг охин байсан гэж ярьсан байна. Харин 21 настай Себастьян Шоле гэх хотод мэдээллийн технологийн чиглэлээр суралцаж байсан бөгөөд компьютер, интернетийн ертөнцид дуртай нэгэн байжээ. Гэхдээ нэг зүйл мөрдөгчдийн анхаарлыг татсан. Себастьян аав Паскалтайгаа тийм ч сайн харилцаатай байгаагүй ч ээж Брижит, дүү Шарлотт хоёртойгоо маш дотн сайн ойлголцдог байсан. Гэр бүл алга болсон тэр 7 хоногт Шарлотт Себастьян хоёрын сургуулийн амралт таарсан учраас хоёулаа эцэг эхэндээ ирээд байснаа мөн тогтоогдсон. За ингээд мөрдөгч Родекийн гэр бүлийн тухай бүх мэдээллийг нэгтгэж эхэлсэн ч хамгийн чухал асуултын хариу одоо хүртэл байсангүй. Тэр шөнө энэ байшин дотор яг юу болсон бэ? За Родекийн гэр бүлийнхэн үнэхээр өөрсдийн хүсэлтээр хаа нэг тийшээ явсан эсхийг тогтоохын тулд мөрдөгчд хамгийн түрүүнд тэдний банкны данс, картны гүйлгээг нэг бүрчлэн шалгаж эхэлсэн. Гэр бүл алга болсноос хойш хаа нэг газар шатхуун авсан уу, зочид буудлын төлбөр төлсөн үү, банк картаар худалдан авалт хийсэн эсэх, эсвэл бэлэн мөнгө татсан уу гэдгийг нягтлсан боловч бидний данснуудаас 1 ч евро гараагүй байсан. За харин шалгалтын үеэр Паскал, Брижит хоёрын дансанд нийт 60,000 орчим евроны хуримтлал байгааг олж мэджээ. Энгийн ажилчин гэр бүлийн хувьд энэ нь багагүй хэмжээний хадгаламж байсан ч тэд мөнгөө удаан хугацаанд цуглуулсан уу, эсвэл өөр их үүсвэрээс орж ирсэн үү гэдгийг тухайн үед шууд тогтоох боломжгүй байлаа. Хамгийн гол нь гэр бүлийн хин нэгэн амьд байж мөнгө хэрэглэж байгаа гэх өчүүхэн шинж тэмдэг олдоогүй. За гаднаас нь ажиглаж байсан сэтгүүлчдэд мөрдөн шалах ажиллагаа бараг мухардалд орсон мэт харагдаж байв. Гэвч үнэн хэрэгтээ мөрдөн байцаах шүүгч болон эрүүгийн хэргийн мөрдөгчд хамгийн чухал сэжүүрээ олон нийтээс зориуд нууцлж байсан. За яг энэ үед Родекийн гэр бүл ор сургаггүй алга болсноос 7 хоногийн дараа мөрдөн байцаалтыг шин чиглэлд эргүүлэх бас нэгэн чухал баримт гарч иржээ. Огово хотоос бараг 300 км-ийн зайд орших Финистер мужийн Дринон тосхны ойролцоо гүйж явсан нэгэн эмэгтэй замын хажуугаас жинсэн өмд олсон бөгөөд халаасыг нь шалгахад Шарлотт Родекийн банкны карт гарч ирсэн байна. За Дринон гэх тосхон нь Паскал Родекийн төрж өссөн нутаг хамаатан садангууд нь амьдардаг байсан газар учраас Шарлоттын өмд санамсгүйгээр тэнд очсон гэж үзэх аргагүй байв. Мөрдөн байцаах шүүгч тэр дараа өргөн хүрээний эрен хайх ажиллагаа эхлүүлэх шийдвэр гаргаж олон 10 цагдаа, эрен хайх баг, мистик дэрэг, усан чумбогчдыг дайчилсан. Ой мод, тариалангийн талбай, жалах, сувг, гол горих замын хажуу гээд хүн эсвэл эд зүйл нууж болох бүхий л газрыг нэгжиж эхэлсэн. Хайлтын явцад Шарлоттын өмд олдсон газраас холгүйхэн замын шуудуунаас хүүхдийн 2 хуучин ном олджээ. За номон дотор Паскал Родекийн нэрийг бичсэн байсан тул эзэн нь хэн болох нь тодорхой болсон. Гэхдээ эдгээр нь Паскалийн сүүлд худалдаж авсан ном биш, харин хүүхэд ахуй наснаас нь үлдсэн хуучны эд зүйлс байсан нь бүрч хачиргалтай санагджээ. Паскалийн бага насны номнууд яагаад гэрээс нь хэдэн зуун километрийн зайд Финистер мужийн хөдөө нутгийн замын хажуугаас олдох болов? За хин нэгэн эдгээрийг зориуд энд авчирч хайсан уу? Эсвэл гэр бүлийнхэн үнэхээр энэ нутагт ирсэн байсан уу? Маргааш нь Финистер мужаас нилээд зайтай Сан-Назар хотод дахин нэг чухал олдвор гарч ирсэн. Гэр бүл алга болсноос хойш сураггүй байсан Себастьяны Peugeot 308 маркийн машин нэгэн талбай дээр эзгүй орхигдсон байдалтай олдсон. Гаднаас нь харахад машинд онцгой зүйл байгаагүй, дотор тал нь цэвэрхэн цусны ил харагдах толбож байгаагүй. За харин шинжээчид Blue Star бодисоор шалгаж эхлэхэд арын суудал болон тийшний хэсэгт асгарсан цусны олон уул мөр нэг нэгээрээ тодорч гарч ирсэн. За энэ мөчөөс эхлэн Родекийн гэр бүлийнхэн хамтдаа аялалд явсан байж магадгүй гэх хувилбар бараг бүрэн үгүйсгэгдсэн. Хин нэгэн тэдэнд аимшигтэй зүйл хийж дараа нь цусны уул мөрийг арилгахын тулд байшин төдийгүй машиныг хүртэл маш нямбай цэвэрлсэн байв. Гэвч мөрдөгчдийн нууцлан
шалгаж байсан хамгийн ирээдүйтэй сэжүүр Шарлотийн өмд Паскалийн хуучин номнууд Себастьяны машинаас өмнө гарч ирсэн байв. За гэр бүл алга болсны дараахан Брижитийн эгч нарын нэгээс мэдүүлэг авах үед тэр мөрдөгчдөд нэгэн хүний нэрийг онцлон хэлсэн байна. За түүний оронд байсан бол Паскалийн хүргэн ах Юбер Кауисаныг маш нарийн шалгах байсан гэж тэр зөвлөжээ. За Юбер Кауисан Паскалийн эгч Лиди Тродегийн хамтран амьдрагч байв. Юбер Лиди хоёр албан ёсоор гэрлээгүй ч олон жилийн турш хамт амьдарч нэг хүүхэдтэй болсон хүмүүс байсан. За мөрдөгчд яагаад Юберийг сэжиглэх ёстойг асуухад Брижитийн эгч тун ноцтой зүйл ярьжээ. Юбер өмнө нь Паскалийг ална хэмээн занал хийлж байсан бөгөөд энэ нь уурсан үедээ амнаасаа алдсан ганц хоёр үг төдий зүйл биш байв. Тэр Паскалд өөрийн гараар бичсэн сүрдүүлийн загтлууд илгээж байсан бөгөөд Брижитийн эгч эдгээр загтлыг өөрийн нүдээр харсан гэж мэдүүлсэн байна. Харин Юбер яагаад Паскалд ийм их үс санах болсон шалтгааныг олж мэдэх үед мөрдөн шалгах ажиллагаа цоошин чиглэлд орсон. За энэ бүхний цаана гэр бүлд өвлөгдсөн байсан гэх нууцлаг алтны түүх байв. Юберийн итгэж байснаар Лидигийн эцэг Пьер Тродек нас барахаасаа өмнө их хэмжээний алтан зоос бүр алтан гурдмай хүртэл эзэмшиж байсан бөгөөд түүнийг нас барсны дараа Паскал бүх алтыг нууцаар өөрийн болгожээ. Ингэхдээ төрсөн эгч Лидид хүртэх ёстой хувийг нөгөөгүй төдийгүй алт анханасаа байсан гэдгийг хүртэл нуусан гэж Юбер үздэг байв. Түүний бодлоор Паскал зөвхөн эгчигээ өв хөрөнгөөс хасаагүй Юбер болон тэдний хүүхдийн ирээдүйд зориулагдах ёстой хөрөнгийг ч мөн залилсан байлаа. Ингээд мөрдөгчдийн өмнө гэр бүлийн алга болсонтой холбоотой байж болох тодорхой нэг хүн гарч ирэв. Паскалд олон жилийн турш өс хонзон сансан түүнийг их хэмжээний алт хулгайлсан гэдэгт бат итгэдэг өмнө нь бүр алан хэмээн бичгээр занал хийлж байсан хүн. За энэ бол үл тоомсорлож болохгүй сэжүүр. Үнэн дээр цагдаа нар алттай холбоотой маргааны талаар мөрдөн шалгах ажиллагааны эхний өдрүүдээс мэдэж байсан учраас түүнээс аль хэдийн мэдүүлэг авсан байна. Түүнээс Паскалтай ямар харилцаатай байсныг асуухад Юбер тэдний хооронд удаан хугацааны зөрчил байсныг нуугаагүй. Тэрээр хэлэхдээ Паскал эсхийнхээ алтыг ганцаараа авч Лиди болон өөрт нь нэг ч зоос өгөөгүй гэдэгт бат итгэдгээ шууд хэлсэн байна. За тэр Паскалд хэд хэдэн загтал бичиж гэр бүлийн өвийг уцаан өгч шударгаар хуваахыг шаардсан төдийгүй Паскалыг татврын байгууллагад хүртэл мэдээлсэн байна. Гэвч мөрдөгчд түүнээс Паскал үнэхээр алт авсан гэдгийг нотлох баримт байгаа эсхийг асуухад тэр гэрээслэл бичиг баримт гэрчийн мэдүүлэг тэр бүхэл алтны гэрэл зурагч үзүүлж чадаагүй. За түүний бүх хардлага Паскал Брижит хоёрын амьдралын хэв маяг сүүлийн жилүүдэд хэрхэн өөрчлөгдсөнийг ажигласнаас үүдэлтэй байжээ. Түүний ярьснаар Паскал жирийн үйлдвэрт ажилладаг цахилгаанчин Брижит харин төрийн албан хаагч байсан атлаа нэг мэтгэд тэдний амьдрал эрс өөрчлөгдсөн байна. Паскал өөртөө BMW сери 3 эхнэртэй тансаг Audi худалдан авч байшиндаа томоохон засвар хийлгэж жилдээ хэд хэдэн удаа Монако, Ирланд зэрэг газруудаар аялах болжээ. За урд нь амралтаараа майхнаа бариад энгийн цусланд гардаг байсан айл гэнэт ийм хэмжээний мөнгө зарцуулж эхэлсэн нь Юберийн хувьд цалин хуримтлалаар тайлбарлах боломжгүй өөрчлөлт байсан. За түүний бодолд ганцхан тайлбар байсан. Паскал алтыг авсан. Гэвч энэ нь үнэхээр бодит баримтад тулгуурласан дүгнэлт байсан уу? Эсвэл олон жилийн турш улам хүчтэй болсон хардлага өс хонзон хоёр Юберийн хувьд эргэлзэхийн аргагүй үнэн болон хувирсан байв уу гэдэг тухайн үед хараахан тодорхой болоогүй байв. Алттай холбоотой энэ сэжүүр аллагын шалтгаан байж болохоор хүчтэй харагдаж байсан ч зөвхөн гэр бүлийн маргаан занал хийллийн загталд үндэслэн Юбер болон Лиди хоёрыг баривчлах боломжгүй байв. Тиймээс мөрдөгчд тэднийг анхаарлаасаа гаргалгүй амьдралын хэв маяг өнгөрсөн түүх, сэтгэл зүйн байдал болон хөдөлгөөнийг нь наривчлан судалж эхэлсэн. Хэрэг гэр бүлийн алт үнэхээр байсан бол түүний хууль ёсны өв залгамжлагч нь Юбер биш харин Пьер Тродекийн охин Лиди байсан. Юбер түүний хууль ёсны нөхөрч биш учраас алтыг өөрийн нэрээр нэхэмжлэх хэрэггүй ч Лидигээр дамжуулан ашиг хүртэх боломжтой байсан. Иймээс алт дөрвөн хүний аллагын шалтгаан байж болох ч үүнийг батлах бодит нотлохоо тухайн үед хараахан олдоогүй. Юберийн амьдралыг даривчлан судлах явцад мөрдөгчд хэрэг гарахаас 4 жилийн өмнө тэр дуу чимээнд хит мэдрэмтгий болох эмгэгтэй болсныг тогтоожээ. Урд нь энгийн санагддаг байсан өдөр тутмын чимээ хүртэл түүний хувьд төвчгийн аргагүй болж сэтгэл санааг нь маш ихээр зовоодог болсон тул өвчний чөлөө авч дор хаяж
3 жилийн турш гэртээ бараг бүтэн тусгаарлагдан амьдарсан байна. Ойр дотны хүмүүсийн ярьснаар яг энэ тусгаарлагдсан он жилүүдэд алтны тухай бодол Уберийн толгойд гүн суусан байна. За эхэндээ өв хөрөнгийн маргаан байсан зүйл аажмаар Паскал өөрийг нь болон Ледиг зориуд хуурч гэр бүлийн бүх баялагийг булаан тэдний амьдралыг сүйтгэсэн гих хит туулширсан итгэл болон хувирсан. За Убер анхны байцаалтын үеэр 2014 оны 100 болсон нэгэн үйл явдлыг дэлгэрэнгүй ярьсан. За тэр Ледигийн хамт Паскал, Брижит хоёрын гэрт очиж алтны талаар нүүр тулан тайлбар авахар шийдсэн боловч Паскал гэртээ байгаагүй тул дараагийн амралтын өдрөөр дахин уулзахаар тохиролцсон байна. Уулзалт Финистиаг мужийн Брест хотын ойролцоо амьдардаг Паскалийн ээжийн гэрт болохоор болжээ. За аав нас барсан ч Паскалийн ээж нь амьд сүрэн байсан учраас алт үнэхээр байсан эсэх хэн авсныг тайлбарлаж чадах цорын ганц хүн нь тэр байж болох байв. Гэвч үннийг тайван ярилцаж гэр бүлийн маргаанаа шийдэх ёстой байсан тэр уулзалт удалгүй ширүүн, хэрүүл, доромжлол бараг зодон болох хэмжээнд хүрчээ. Хэрэг явдал 2014 оны тэр уулзалтаас хойш улам хурцдсан байна. За Уберийн ярьснаар тэр хоёр бүтэн 2 өдрийн турш бараг тасралтгүй маргалджээ. Убер Паскалыг гэр бүлийн өв болох алтыг авсан хэмээн буруутгаж, харин Паскал юу ч аваагүй Уберийг солиорч байна хэмээн няцаасаар байв. Маргаан улам ширүүсэж тэд биенээ луурчин нов хэмээн доромжлох хүртлээ даамжирч гэр бүлийн уулзалт байх ёстой тэр өдрүүд жинхэнэ дайны талбар болон хувирсан байна. За хэрүүл ийм хэмжээнд хүрэхийг харсан Паскалийн ээж сэтгэл санааны хүчтэй зочролд орж гинэд ухаан алдан унжээ. За энэ уулзлын дараа гэр бүлийн харилцаа бүр мөсөн эвдэрч ээж нь хүү Паскалийн талд бус харин охин Леди болон Уберийн талд орсон байна. Тэр өдрөөс хойш ээж нь Паскал болон Ачцээ Шарлот, Себастьян нартай дахин уулзгаа болжээ. Харин Паскал, Убер хоёр бие биедээ доромжлол, занал хийлэл бүхий мессеж илгээсээр байсан тул эцэст нь Паскал хүргэн ахыгаа цагдаад өгч албан ёсоор гомдол гаргасан байна. Ийхүү мөрдөгчдийн цуглуулсан олон баримт Убер болон түүний хамтран амьдрагч Леди хоёр руу чиглэж эхэлсэн. Гэвч нэг үндсэн асуулт хариултгүй хэвээр байв. Хэрв алдарт алтны гулдмайнууд огт байгаагүй бол мөрдөн шалах ажиллагаа бүхэлдээ үндэсгүй таамаг дээр тогтож байсан гэсэн үг. Тиймээс хамгийн чухал асуулт нь алт үнэхээр байсан уу гэдэг байлаа. Уберийн ярьсан түүх дэлхийн 2 дугаар дайны үеийн нэгэн домогтой холбогддог. 1940 оны 6 дугаар сард Германы айран Франц руу довтолоход Францын төв банк алтны нөөцөө дайсны гарт алдахгүй тулд нууцаар нүүлгэн шилжүүлж хит хэдэн бомбоор дамжуулан хөлөг онгоцонд ачжээ. Тэр үеэр Брест бомбтоос гарсан нэгэн хөлөг онгоцтой холбоотой түүх олон жилийн турш яригдсан байна. Тэр түүхэнд өгүүлснээр алттай хайрцагнуудын нэг нь бомбт дээр усан дунаж дахин олдоогүй бөгөөд Уберийн итгэж байснаар Паскалийн аав алтыг ямар нэгэн байдлаар олж олон жил нууцлсан байна. За киноны зохиол мэт сонсогдох энэ түүхийг Убер зүгээр нэг цуурхал биш өөрийн нүдээр харсан зүйл хэмээн мэдүүлсэн. Түүний ярьснаар Паскалийн аав Брест хотод байр худалдаж аваад засвар хийхдээ Уберийг туслуулахаар дууджээ. Убер ханыг лантуугаар цохих үед хан нурж дотроос нь алтан гултмай болон зооснууд гарч ирсэн бөгөөд тэр бүгдийг өөрийн нүдээр харсан гэжээ. Тиймээс Уберийн хувьд алт бол үлгэр биш боддоор оршин байсан зүйл байв. Харин Паскалийн аав нас барахад Убер болон Леди хоёр өвөөс юу ч хүртээгүй бөгөөд тэр үеэс Паскал бүх алтыг ганцаараа авсан гэх итгэл Уберийн толгойд бат суусан байна. Гэтэ Уберийн мэдүүлэг алт үнэхээр байсан гэдгийг нотлохгүй. Өнөөдрийг хүртэл түүний яриаг батлах бодит баримт олдоогүй бөгөөд алт зөвхөн Убер Леди хоёрын төсөөлөлд оршин байсан ч байж болох юм. Түүнчлэн алт байсан эсхээс үл хамааран энэ нь Убер гэр бүлийн 4 хүний хөнөөсөн гэсэн нотлохоо биш байлаа. Харин мөрдөгчдийн хүлээж байсан бодит нотлох баримт лабораториос ирсэн ДНХ-гийн шинжилгээний хариутай хамт гарч иржээ. Дродикийн гэрээс цуглуулсан эд мөрийн баримтад хийсэн шинжилгээгээр галт тогооны ширээн дээр байсан шилэн аяган дээрээс Уберийн ДНХ илэрсэн байна. За энэ нь маш хүчтэй нотлохоо болсон. За учир нь Убер Паскал хоёр олон жилийн өмнөөс муудалцсан бөгөөд Убер өөрөө ч тэр айлд удаан хугацаанд очоогүй гэж мэдүүлж байсан. За үүгээр зогсохгүй Себастьяны Peugeot 308 машинаас мөн Уберийн ДНХ илэрсэн. Себастьян ч аавынхаа адил Убертэй ямар ч харилцаагүй байсан. За ингээд мөрдөгчид тэднийг саадуулах хангалттай үндэслэлтэй болсон гэж үзсэн. 2017 оны 3 дугаар сарын 5-ны ням гарагийн өглөөний 6 цагт цагдаа нар Леди Тродик болон Убер Гависан хоёрын гэрээг бүслэн хоёуланг нь саатуулж цагдаагийн газарт авчирсан байна. За байцаалт эхлэхэд мөрдөгчид Уберээс түүний
ДНХ яагаад Тродикийн гэрээс олдсныг асуусан. Убер эхэндээ юу ч мэдэхгүй метод байсан ч хэсэг хугацааны дараа Паскалыг олон жил үзэн яддаг байсан тул үе үе гэрийнх нь гадна очиж тагнан хаалганы цаанаас чагнадаг байсан бөгөөд тэр үедээ ДНХ-гээ үлдээсэн байж магадгүй хэмээн тайлбарласан байна. Гэвч түүний ДНХ хаалганы бариул дээр бус галт тогоонд байсан шилэн аяган дээрээс олдсон учраас энэ тайлбар мөрдөгчдийг бол үнэмшүүлж чадаагүй. За эцэст нь Убер бууж өгч тэр шөнө юу болсныг ярьж эхэлсэн. Түүний хэлснээр Паскалийн гэрийг тагнахаар очих үед нэг хаалга онгорхой байсан тул дотогшорж гэрийнхэн унтахыг хүлээн нуугдсан байна. Гэвч санамсаргүйгээр чимээ гаргаснаар гэрийнхэн сэрж Паскал лом барьсаар түүн рүү дайрсан гэж Убер хэлсэн. За тэр ломыг Паскалийн гараас булан авч толгой руу хүчтэй зогсон бөгөөд тэр мөчөөс хойш бүх зүйл хяналтаас гарсан гинэ. Өөрийнх нь хэлснээр Паскалыг ломоор зогссны дараа буцах зам байхгүй гэдгээ ойлгож Шарлот, Брижит, Себастьян нарыг ч мөн адил зохиж хөнөөсөн байна. За ингээд 4 хүний амийг хэдхэн мөчийн дотор бүрлэгснийхээ дараа тэр цогцсуудыг нэг нэгээр нь Себастьяны машинд очиад Финистер мужид байдаг өөрийн ферм хүртэл бараг 300 км жолоодон хүргэсэн бөгөөд энэ хүртэлх үйл явдал хэдий аимшигтай байсан ч жинхэнэ хар дарсан зүүд дөнгөж тэндээс эхэлжээ. Тэр ферм дээрээ ирээд удаан хугацаанд хөдөлгөөнгүй сууж энэ 4 цогцыг яах вэ гэж бодсон байна. За эцэст нь түүний толгойд хамгийн аимшигтай шийдвэр орж ирсэн. За энэ хэсгээс эхлээд манайхаа нэлээд дотор муухаймаар эвгүй зүйл ярих учраас алгасах хүмүүс нь жоохон гүйлгээд сонсоорой. За тэр галтгооны хутаг авч 4 цогцыг хэсэг хэсгээр нь тастан салгахаар шийдсэн байна. Хамгийн түрүүнд толгойг нь салгаж эхэлсэн бөгөөд яагаад ингэснээ тайлбарлахдаа би тэдний царайг дахиж харахыг хүсээгүй гэж хэлжээ. За дараа нь булчин, ходоо, дотор эрхтнүүдийн тус туслууданд хийж гар, хөл болон өөх тос ихтэй хэсгүүдийг ялган авч өөрийнхөө гэрийн зууханд ээлж дараалан шатааж эхэлсэн байна. За харин толгойнуудыг нь бусдаас нь тусад нь хадгалж үлдээсэн. За мөрдөгчд түүнээс энэ бүхнийг хийхэд хэр хугацаа зарцуулсныг асуухад Убер огтхонд сандарсангүй хэдэн өдөр л болсон. 4 цогцос задлан гэдэг чинь бага ажил биш шүү дээ гэж бараг өдөр тутмын ажлаа ярьж байгаа мэт хүйдэн өнгөөр хариулсан байна. Дараа нь мөрдөгчд уутанд хийсэн эрхтнүүдийг яасан талаар асуухад тэр фермийнхээ талбай дээр хайчихсан амьтад идчих байх гэж бодсон гинэ. За харин толгойнуудын тухай асуухад буталж жижиглээд гадаа тараачсан гэж ямар сэтгэл хөдлөлгүй ярьсан байна. За түүний энэ мэдүүлгийг сонссон мөрдөгчд хүртэл балмагдаж Уберийг дагуулan ферм дээр нь очжээ. Эхэндээ тэд талбайгаас Шарлотын буугуувч зарим хувийн эд зүйлсийг олсон боловч хайлт үргэлжлэх тусам төсөөлхийн аргагүй дүр зураг тэдний өмнө дэлгэгдсэн байна. Нэг мөрдөгч модны мөчрөөс ямар нэгэн зүйл унжиж байгааг анзаарсан бөгөөд эргэн тойрноо сайдар ажиглахад зөвхөн нэг биш бараг нэлээд хэдэн модны мөчөр дээр мөн бут цөөгөн дээр жижиг махны хилтерхий өлгөдөн үлдсэн байсан бөгөөд тэр газрыг харсан хүмүүсийн дурсснаар яг л ямар нэгэн аимшиг киноны зураг авалтын талбай мэт харагдсан гинэ. За энэ үед мөрдөгчдийн нэг нь энэ хүн үнэхээр зэрлэг араат юм а гэж уулга алдсан гэдэг. Удалгүй шүүх эмнэлгийн шинжээчид ферм дээр очиж талбай дээр тархсан хүний эд эрхтнүүдийн үлдэгдлүүдийг нэг бүрчлэн цуглуулж эхэлсэн байна. За олдууруудын ихэнх нь маш жижиг хэсгүүд байсан ч зарим нь хүний дотор эрхтний үлдэгдэл байжээ. Харин гэрийн зуухыг шалгахад 4 хүний цогцыг бараг бүрэн шатаасан нь тодорхой болж эцэст нь шинжээчдийн цуглуулж чадсан зүйл нь ердөө 300 г орчим үнс байсан. Харин энэ бүх хугацаанд Уберийн хамтран амьдрагч Леди ямар үүрэг гүйцэтгэсэн бэ гэсэн асуулт мөрдөгчдийн өмнө гарч ирсэн. Түүнийг ч мөн цагдан хорж байцаасан бөгөөд мөрдөгчд Уберийн бүх мэдүүлгийг өмнө нь дийлгэн тавиад үннийг хэлхийг шаардчихэв. Леди эхэндээ тэр тэднийг алах гэж байгааг би огт мэдээгүй, надад юу ч хэлээгүй хэмээн мэдүүлсэн байна. Харин дараа нь Убер өглөөний 8 цагийн үед гэртээ бүх биеийн цуснд будагдсан байдалтай орж ирээд би аимшигтай алдаа хийчихлээ. Би бүгдийг нь алчглаа гэж хэлснийг сонссон даруйда юу болсныг ойлгосноо хүлээн зөвшөөрчээ. За гэхдээ хамгийн чухал асуудал бол Леди цогцос задлах ажиллагаанд оролцсон эсэх байсан. Тэр өөрөө бол үүнийг эрс өгүүлсэн бөгөөд өөрийнх нь хэлснээр цогцос зөөхөд баг зэрэг тусалж Себастьяны машиныг цэвэрлэхэд л оролцсон. Харин хүний бие задлах, шатаах, эргэтэн тарах ажиллагаанд огт гар бие оролцоогүй гэж мэдүүлсэн байна. Мөрдөгчд түүний мэдүүлгийг бүрэн баталж чадаагүй ч нэг зүйл тодорхой болсон. Леди болсон бүх үннийг мэдэж байсан атлаа энэ аимшиг тэргийг хүнд ч хэлээгүй олон хоног дуугүй өнгөрөөсөн байжээ.
Энэ бүх үнэн ил болсны дараа хамгийн их зочирдсон хүн нь Паскалийн ээж байсан. За Убер Леди хоёр баривчлагдсны дараа тэдний 9 настай хүүг өөр дээрээ авч өсгөж байсан тэрээр энэ аимшигт яргаллыг огт төсөөлөөгүй байсан. Гэвч хамгийн хачирхалтай нь тэр бүх баримт ил болсон хойно энэ аллагын үндсэн шалтгаан нь алт байсан гэдэгт эргэлзээгүй хэвээр үлдсэн бөгөөд нөхөр нь үнэхээр алтны гулдмаатай байсан өөрийн нүдээр харсан. Тэр алтны үн өнөөгийн ханшаар бараг 5 сая евро хүрэх байсан гэж хүртэл тангараглан мэдүүлсэн байдаг. За гэвч мөрдөн байцаалт дуусахад нэг том асуулт хариултгүй хэвээр үлдсэн байв. Уберийн ярьсан хувилбараар бол тэр шөнө Турадикийн гэрийн хаалга онгорхой байсан учраас дотогшоорж бүгдийг унтахыг хүлээж байгаад санамсаргүй чимээ гаргаснаас Паскал сэрж гартаа лом барин гарч ирсэн тул Убер түүний зэвсгийг булааж аваад цогсон, дараа нь үлдсэн 3 хүнийг ч мөн адил ломоор цохиж алсан гэсэн. За гэвч мөрдөгчид энэ хувилбарт олон эргэлзээ байгааг анзаарсан. Юуны өмнө биеийн хүчээр төдийлөн нөх онцгой биш хүн тэр тусмаа ганцаараа 4 хүнийг дараалан цохиж алахдаа өөрөө бараг ямар ч гэмтэл авалгүй үлдэн гэдэг үнэмшил багтай санагдаж байсан. За түүнээс гадна хамгийн ойлгомжгүй зүйл нь Паскал яагаад унтлагын өрөөндөө лом хадгалж байсан бэ гэсэн асуулт. Тиймээс мөрдөгчд өөр нэг хувилбарыг авч утсан. Магадгүй ломыг Убер өөрөө авч утсан байж болох юм. Хэрэг үнэхээр тийм байсан бол үйл явдал огт өөрөөр өрнөн. Тэр шөнө дөрүүлээ унтаж байх үед Убер өрөөгөр нь орж нэгийг нь зовхон, дараагийн өрөө рүү норж дахин зовхон, эцэст нь эцэг эхийн өрөөнд орж Паскал Брижит хоёрыг ээлж дараалан хөнөөсөн байж болно. Энэ хоёр хувилбарын ялгаа асар том байлаа. Хэрэг Убер тухайн үед Паскалийн ломыг булааж аваад хэрэгэлсэн бол энэ нь гинтийн нөхцөлд гарсан хүн амны хэрэг гэж үзэх боломжтой. Харин өөрийн зэвсгээ урьдчилан авчирч гэр бүлийн 4 хүнийг унтаж байхад нэг нэгээр нь алсан бол энэ нь урьдчилан төлөвлөсөн 4 хүний санаатай аллага болох байв. Ийм чухал асуудлыг нотлох камерын бичлэг, гэрчийн мэдүүлэг огт байгаагүй тул Уберийн ярьсан хувилбар болон мөрдөгчдийн таамаг хоёрын аль нь үнэн болохыг тогтооход хэцүү байсан. Гэвч түүний компьютерийг шалгах үед хэргийг урьдчилан төлөвлөсөн байж болзошгүй илтгэх хэд хэдэн улмөр илэрсэн. 4 хүний амийг хөнөөхөөс 3 жилийн өмнө Убер Google-ээр хөлсний алуурчин 22-ын калибр бууны хүчин чадал, арбалетийн тусгал зэрэг зүйлс хайж байсан нь тогтоогдсон. За арбалет гэдэг нь нунтай төстэй боловч сумаа урьдчилан татаж түгждэг, гох дарж харавдаг зэвсэг юм байна. Энэ нь хэрэг тухайн шүн гинэд гарсан бус гэр бүлийг хөнөөх тухай бодол түүний толгойд аль эрт орж ирсэн байж болохыг харуулсан ч эдгээр хайлт аллагатай шууд холбоотойг дангаараа нотолж чадахгүй байв. Харин хэрэг гарахаас ердөө 15 хоногийн өмнө Убер цахилгаанчдын өдөр тутамдаа утас, кабель боож бэхлэхэд ашигладаг нэг удаагийн хуванцар чангалагчийн үнийг интернетээр судалсан мөрдөгчдийн анхаарлыг илүү татжээ. Ийм зүйл хүнийг хүлэхэд ашиглагдаж болдог учраас Убер Паскалийг барьж алт хаана байгааг хэлүүлэхээр төлөвлөсөн байж магадгүй гэсэн таамаг гарсан байна. Гэсэн ч 4 хүнийг яг ямар нөхцөлд хөнөөсөн нь тодорхойгүй хэвээр байв. Мөрдөн шалах ажиллагааны төгсгөл цусны толбны хэмжээ, байрлал, цацагдсан чиглэлийг судалсан шинжээч байшингаас илэрсэн уул мөрөөд Уберийн мэдүүлсэн үйл явдалтай ерөнхийдөө нийцэж байна гэж дүгнсэн. Цусны уул мөрөөр гэмт хэргийг сэргээн тогтоох шинжилгээ төгс маргаангүй арга биш боловч энэ хэрэгт Уберийн ярьсан хувилбарыг зарим талаар баталсан байна. Аллагаас 2 жилийн дараа хохирогчдын байшинд хэргийн үйл явдлыг сэргээн үзүүлэх ажиллагаа явуулжээ. Убер мөрдөгчдтэй хамтран ажиллаж Паскал болон Шарлотыг ломоор хэрхэн зогсноо манекен дээр нэг бүрчлэн үзүүлсэн бөгөөд түүний харуулсан хөдөлгөөн, цохилтын чиглэл, дараалал нь шинжээчдийн тогтоосон уул мөртэй нийцэж байв. Ингээд мөрдөн байцаах шүүгч Убер аллагыг урьдчилан төлөвлөсөн гэдгийг нотлох хангалттай баримт байхгүй гэж үзэн 4 удаагийн санаатай хүн амны хэрэг үйлдсэн гэх үндслээр тангарагтны шүүхэд шилжүүлэхээр болсон байна. Убер болон Леди нарын шүүх хурал 2021 оны 6 дугаар сарын 22-нд Нонт хот дахь тангарагтны шүүхэд эхэлсэн. Шүүх хурал 2 үндсэн асуудлыг шийдэх ёстой байлаа. Нэгдүгээрт Убер 4 хүнийг хөнөөхөө урьдчилан төлөвлөсөн үү? Эсвэл Турадикийн гэрт орсны дараа нөхцөл байдал гинэд хяналтаас гарсан уу гэдгийг тогтоох шаардлагатай байсан. За хоёрдугаарт хэрэг үйлдэх үедээ Убер өөрийн үйлдэлийнхээ утга учирыг бүрэн ойлгож байсан уу? Эсвэл сэтгцийн эмгэгийн улмаас бодит байдлыг зөв үнэлэх чадвар нь
суларсан уу гэдгийг шийдэх хэрэгтэй байв. Уберийн үйлцэн хэрэг эргэлзээгүй байсан тул өмгөөлөгчд нь түүнийг гин буруугүй гэж маргах боломжгүй, харин тухайн үед сэтгэх дүгнэх чадвар нь мэдэгдэхүйц алдагдсан байсныг нотлохыг зоржээ. Шүүх хурал Уберийн амьдрал зан чанар өнгөрсөн түүхийг судлахаас эхэлсэн байна. Түүний ярьснаар ээж нь өдөр бүр дарс сууд согтурсан үедээ гэрийн эд зүйлсээ эвдэж нөхөртөө хүч хэргэлдэг байж, тиймээс тэдний гэрт байнгын айдас хэрүүл маргаан ноёрхож Убер хүүхэд насаа тайван өнгөрүүлэх боломжгүй байсан байна. Тэр өөрөө шүүхийн өмнө бага насныхаа тухай ярихдаа надад хүүхэд нас гэж байгаагүй хэмээн хэлсэн байна. Өмгөөлөгчдийн үзэж байгаагаар багадаа үтсэн хүчирхийлэл, тогтворгүй орчин нь түүний хожмын амьдралд гүн нөлөө үлдээсэн байна. Хэрэг гарахаас өмнөх жилүүдэд Уберийн сэтгцийн байдал уламд орцсон. Брест хотын үйлдвэрт ажиллаж байхдаа тэр дуу чимээг тэсвэрлэхээ болж жирийн чимээ хүртэл толгойг нь дэлбэлэх гэж байгаа мэт мэдрэмж төрүүлдэг болсон тул ажилдаа явах боломжгүй болсон. Гэртээ байхдаа ч эргэн тойрны чимээг өөрийнх нь эсрэг зориуд гаргаж байгаа мэт хүлээн авч 7 хоногт нэг удаа хадам ихэндээ очиж унтдаг байжээ. Тэндэл нам гүн байдаг тул арай тайвширдаг байсан гэж тэр ярьсан байна. Нэг удаа орон эвдэрсэн байхыг хараад хин нэгэн өөрийг нь хорлохын тулд зориуд эвдсэн гэж итгэн толгоогоо ханад цохих хүртлээр хяналтаа алдсан байж. Шүүхийн хамгийн чухал хэсгийн нэг нь Уберт хийсэн сэтгцийн шинжилгээ байсан. Түүний байдлыг Францын эрүүгийн сэтгэц судлалын мэргэжилтнүүд болох доктор Мишель Дюбек, доктор Даниэль Загюри нар үнэлжээ. Тэд ледийг сул дорой бусдын нөлөөнд амархан автдаг хүн байсан бөгөөд өөрийн хэлсэн үг гэр бүлийн талаар өгсөн мэдээлэл нь Уберийн хардлага төрөгдлийг улам хүчтэй болгож байгааг бүрэн ойлгоогүй гэж дүгнсэн байна. Харин Уберийн хувьд Брестийн үйлдвэрт ажиллаж байхдаа дуу чимээнд тэсвэргүй болсон үеийг түүний төөрөгдөл гүнзгийрч эхэлсэн гол зэг нь байсан. Тэр аажмаар гадаад ертөнцөөс тусгаарлагдаж Финистер мууж дахь фермдээ улам ганцаардан өөрийн хаалттай ертөнцөд амьдрах болсон байна. Ийхүү Убер бодит байдлаас улам тасарч бусад хүмүүс өөрийнх нь эсрэг хуйвалдаж байна гэх хардлах мөрдөгдөж байгаа мэт мэдрэмж гэр бүлийн алтны тухай хэд туйлширсан бодолд авчжээ. Гэхдээ шинжээчид түүнийг шизофрентэй гэж үзээгүй, харин төөрөгдлийн эмгэгтэй байсан гэж дүгнсэн. Энэ нь бодит баримтгүй байсан ч өөрийн итгэсэн зүйлээ үнэн гэж эргэлзээгүй хүлээн авч бусад хүмүүс өөрийг нь хорлох, мэхлэх эсвэл хохирох гэж байна гэж байнга боддог сэтгцийн төөрөгдлийн эмгэг юм байна. Хоёр сэтгцийн эмчийн эцсийн дүгнэлтээр Убер өөрийн үйлдэлийг ойлгож хянах чадвараа бүрэн алдаагүй боловч энэ чадвар нь мэдэгдэхүйц хэмжээгээр суларсан. Энэ нь хүнийг эрүүгийн хариуцлагаас чөлөөлөхгүй боловч ял оноохтой харгалзан үзэж болох нөхцөл. Шүүх хурлын төгсгөлд Уберийн өмгөөлөгч сэтгцийн шинжээчдийн дүгнэлтийг хамгаалтынхаа гол үндэслэл болгожээ. Тэр Убертэй анх уулзсан өдрөө дурсаж хэвлэлээр хүйтэн цуст мангас мэд дүрслэгдсэн хүнтэй уулзсан гэж бодож байсан ч үнэн дээр айд сандарсан, төөрч бүдэлсэн сэтгэл санааны хувьд нурсан ир сууж байсан гэж тангарагтнуудад ярьсан байна. Өмгөөлөгч Уберийн хүчирхийлэлтэй орчинд өнгөрүүлсэн бага нас дуу чимээнд тэсвэргүй болж нийгмээс тусгаарлагдсан амьдрал, алтны тухай бодолд бүрэн авсан байдлыг дахин сануулсан. Мөн сэтгцийн шинжилгээний 114 хуудас бүхий тайланд түүнийг төөрөгдлийн эмгэгтэй байсан гэж дүгнснийг онцолж Убер бодит амьдралаас аажмаар тасарч өөрийн оюун санаандаа бий болгосон хардлах, урвалт, хулгайлагдсан өв, нууц алтны тухай хаалттай ертөнцид амьдардаг болсон бөгөөд үйлдэлээ тайван, эрүүл ухаанаар сонгосон бус олон жилийн турш гүнзгийрсэн төөрөгдөлтөд хөтлөгдсөн хүн гэж тайлбарласан байна. Эцэст нь Уберийн өмгөөлөгч тангарагтнуудаас зөвхөн түүний үйлцэн хэргийг бус цаашдын амьдралыг нь ч бодож үзхийг хүсжээ. Хэрв түүнд хамгийн хүнд ял оноовол хэдэн настайдаа шоронгоос гарах уу? Тэр үед нийгэмд аюултай хэвээр байх уу? Эсвэл үлдсэн амьдралаа ямар ч найдваргүй өнгөрөөх үү гэдгийг асуугаад бүх насаар нь хорих ял бүү оноогоо чээ. Энэ хүнийг бүрэн зөвхөрөлд унгах шаардлагагүй хэмээн тангарагтнуудаас хүссэн байна. Шүүх хурал нийт 3-7 хоног үргэлжилсэн. Ингээд тангарагтнууд Уберт бүх насаар нь хорих ял оноох уу? Эсвэл түүний сэтгцийн эмгэг болон үйлдэлээ зөв үнэлэх чадвар суларсан байсныг харгалзан 30 жилийн хорих ял өгөх үү гэдгийг шийдэхээр зөвлөлдөх тасалгаанд орсон. 2021 оны 7 дугаар сарын 7-нд шүүх шийдвэрээ гаргаж
Леди Тройдект 3 жилийн хорхиал оноосон. За тэр аллагад шууд оролцсон гэж шүүгдээгүй, харин Уберт тусалж гэмт хэргийн уул мөрийг өөрчилсөн хэрэгт буруутгагдсан тул нийт хэргийн цар хүрээтэй харьцуулахад харьцангуй хөнгөн ял авсан. Харин Уберт одоо 30 жилийн хорхиал оноосноор тэр бүх насаараа хоригдох ялнаас мултарсан. Сэтгцийн шинжээчдийн дүгнэлтэд тулгуурласан өмгөөлөгчдийн хамгаалалт тангарагтнуудад нөлөөлж чадсан бөгөөд 4 хүнийг хөнөөсөн ийм аимшигт хэргийн дараа бүх насаараа хорхол аваагүй нь олон хүний хувьд одоо санаанд оромгүй шийдвэр байсан. За Убер шүүхийн шийдвэрийг давж заалдаагүй бөгөөд 30 жилийн хорхиалаа хүлээн зөвшөөрсөн байна. Харин дараа нь болсон иргэний шүүх хурлаар хохирогчдын төрөл төрөсөдөд төлөхөөр тогтоосон 380 мянган евроны нөхөн төлбөрийг хит өндөр гэж маргасан байна. За ийхүү үнэхээр оршин байсан эсэх нь хизээч батлагдаагүй алтнаас эхэлсэн энд хэрэг 4 хүний амийг авч одож цогцнуудыг нь устгасны эцэст дахин мөнгөний маргаанаар төгссөн. За Тройдекийн гэр бүлийн эмгэнэлт түүхийн эхэнд ч төгсгөлдөж нэг л зүйл байсан. За тэр нь юу вэ гэхээр мөнгө бас дахин мөнгө. За ингээд өнөөдрийн манд хэрэг үүгээр өндөрлөж байна. Бичлэг маань таалагдсан бол лайк болон subscribe бадарж сувгаа дэмжээрэй. За энэ хэргийн талаарх дүгнэлтийг та бүхэнд үлдээе. За ингээд дараагийн дугаараараа уулзтлаа. Түр баяртай.